Монгол улсын ерөнхийлөгч 2008 онд эрэгөө өөрчлөд тэрнээс ялаас мултраад өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч хийж байгаа шүү. Энэ шударга ясуу. Энийг бүгд мэдж байгаа шүү. Энийг гардыг сүмсийн дотор байгаа. Хууль зүйн сайд нь 100 сая төгрөг хүнээс авчаад манай ахトゥу нар Америкээс өгсөнгөд улаан цай зурта хутлаар ясууж байгаа шүү. Шударга ясны сайч уу бүх газар шударга ясны яам гэж нэрлэдэг. Амар эслэн байхгүй нь. Жижиг дунд үйлдвэрээс тэр бом дөрг намынхаа 40 гишүүнтэй 40 тэр бомг хулгайчаад өнөөдөр хутлаа яраа сууж байгаа шүү дээ. Чи 2008 оны 1 сарын баг 7-ны өдөр 12 жилийн өмнө эрүүгийн хуулиас 5 зүйл алга болгож голд нь 253-ыг алга болгож тэр давхраараа тухайн Монгол Ардын Хувьсгалт намын 34 албан тушаалтан бүгд ял авах байсан. Тэр хавар өнөөдрийн ерөнхийлөгч ял авцсан байсан. Хадгалалтын зөвлөлийн оршо ял авах байсан. Бөмбөгрийн асуудал ял авах байсан. Онгоцны аварын асуудал ял авах байсан. Нэг ч аваагүй шүү дээ. Өнөөдөр тэгээ үр дүнд нь бид нар ийм ялтанг ерөнхийлөгч болчихоос сууж шүү дээ. Энийг ярихгүй болвол өнөөдөр зүгээр нэг юм ам аргацаасан, гал унтраасан, ирэх баригч нэрэг тойрсон этгээдүүдийн долоолт болоод дуусах юм бол энэ хурал хийсний ч хэрэг байхгүй. Польшууд 92 онд ирсэн үндсэн хуулиа 5 жилийн дараа сольсон. Гол шалтгаан бол Польш улсын нийгэм эдийн засгийн улс төр бүх мухардлыг энэ аваачих юм байна. Хагас коммунист, хагас социалист хууль болсон байна гэд. Тэгээ 96 онд ард түмнийхээ санал асуулгыг аваад 97 онд шинэ үндсэн хууль ирсэн 247 зүйлтэй. Тэр дотор ялангуяа төрийн санхүү, төрийн өмчрөө эрх мэдлүүдэг халд бүх юг нь хааж өгсөн. Өнөөдөр Монголд яаж вэ? Монгол улсын бүх ерөнхийлөгч нар байсан улсууд бүгд газрын баялаг, газрын үйлдвэр, гадаадын хөрөнгө оруулалтанд эзэн очоо суудсан байна. Өнөөдөр 32 тэрбум долларын өрөнд орсон. Энэ сайн үндсэн хуулийн үр дүн үү? Өнөөдөр бид нар тэр битгээлийн 32 сая тэрбум долларын 23% хувийн өвчлөлт буюу цаагаараа газрын эвлэн баялагч нь бүгд гадаадын 3000 хүний гарт байгаа. Энэ шударга ясуу. Өнөөдөр инфляцаа барьж чадахгүй төв банкны дурын нэг байнгын орон дээр загнуулдаг. Ганц байх ёстой төв банк нь үндсэн хуулийн байгууллага биш. Энэ шударга ясуу. Битгий хотлоо яра хариуцлагын шууд ил тод ил. Өнөөдөр гадаа хүмүүс сая хүртэл үгээ хэлээгээд зогсчин лооцсон бариад. Хүний эрхийг хамгаалдаг хүний эрхийн комисс нь үндсэн хуулийн гадна байдаг Монгол шиг байгууллага байхгүй. Мөнгөний бүх бодлогыг барьдаг төв банк нь үндсэн хуулийнхаа гадна байдаг байгууллага байхгүй. Тэгвэл 92 оны хууль бол тухайн үед байсан нийгмийн уур амьсгалыг аргалж дараагийн шатанд тавьсан шилжилтийн хууль. Биш шилжилтийн хуультай 30 жил явж байна. Энэгээр амьдарч ам зогоож албан тушаалд очиж нэр алдарсан улсууд энийг банк долоож хамгаалах гэж оролддгоо. Өнөөдрийн бухимдал чинь энд авчихсан. 2 жилийн өмнө 7 хүн бид нэг нүүр олзуулсан мэд зөв зөвлөлт зүг хийсэн. Үр дүнд нь яасан? 2 жилийн дараа зандан шатар өөрөө цэцэд баг удирдлага өгчөөж сая засгийн газарт 10 гишүүн оруулж ирж нөгөө 19 оны төрөн гомч яваа хилдэг зөв үнцэн хуулийг зөвшөлт зүйл гэж хуйдаар солиод өөрсдөө тэр зарчмаа жил хагасын дараа байхгүй болгож яг өөрсөнд нь хэрэггүй. Засгийн газар энэ их хурлын гишүүн бол засгийн газарт очиж мөнгө хуваах ажилд оролцож байгаа. Иймэрхүү юм гэж мөр шудраг ярья. Энд эрдэмтэд байвал хэрвээ ёс зарчмаа барьжээвэл улаан цай хүнтэй нүүртэй нь хэл. Би улс төрийн асуудлуудыг цаашаа тэгээ эдийн засгийн асуудал, нийгмийн асуудал маш өнч. Улс төр мөксөхөн та хүний эрхэн комисс манай 16-ын зүйл энэ хүний бүх эрхүүдийг эдийн засаг улс төр нийгмийн эрхийг хангаж чадахгүй шүү дээ. Польш улсад 56 зүйл байдаг. Тухайн Венчерокийн эхнийс нь бас 15 зүйл эсэ. Саг болсон байна. Тэгвэл сүмөрө харьцуулж ярья. Өнөөдөр мухардлаас гарах бид ус гарц хайж байгаа болохоос биш. Ирэх барьж байгаа нөхдүүдийг хоорондын зодооныг аргалсан амиа аргасаасан юм бэ? Бид нар юутэ өөдөг өөрсдөө байхгүй болш. Баярлалаа.